Хүйтэн ирч чангарч цас орох төлөвтэйг цаг уурчид мэдээлсэн. За үүнтэй холбоотойгоор бид нийслэл өвлөлт одоо бэлэн үү гэсэн сэдвээр сурвалжлага бэлтгэлээ. Өвлийн үйлрэлд алтархаг уулганаас сэргийлэхэд нийслэлд давс бодис хангалттай нөөцлөг шаардлагатай. За мөн алтархаанаас сэргийлэх давс бодис цацсах машин техникийг нэмэх зэрэг бэлтгэл ажлыг нийслэл хот тогтчлтын газар хэрхэн хангаж байгааг бид сурвалжллаа. Цас орж халтргаа гулгаа үүсэх нөхцөл хизээ мэдгүй үснэ. Энэ үед Улаанбаатар хотод хүндрэлтэй нөхцөл үүсэхгүй байх шаардлагатай юм. Тодорхойлбол нийслэлийн гудамж талбайд унсан цасыг халтргаа үүсэхгүйгээр хайлуулах давс бодис хангалттай байх шаардлага үүсэж байна. Тиймээс бид эрх өвлийн бэлтгэл ажилд хичнээн тоон давс бодис нөөцлснэг нийслэлийн хот тогтчлтын газар орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоод үйлдвэрийн газраас тодорхойллаа. Давс бодисны хувьд бол одоо энэ жилийн хувьд нөөцлөлт нь бол урд оны одоо үлдэгдэлтэй байж байна. 2070 орчим тон одоо давс бодистэй. За 380 тон одоо давсны нөөцтэй байж байна. Энэ нь олон жилийн дундшаас харахад бол нодлонгийн хэмжээний цас ороход бол хүрлцүүц хэмжээний одоо бодис давс зам дээр л хүрнэ гэсэн тооцоолт ажиллаж байгаа. Нийслэлийн хэмжээнд хот тогтчлтын газрынхан Улаанбаатар хотын 186.3 км зам талбай 48 га ногоон байгууламж төвлөрсөн 3 хогийн цэг 19 сити жорлон хариуцж ажилладаг. Нийт 17 бригад ажиллаж байна. Харин давс бодис цацах КамАЗ маркийн 14 машин бий. Тэдэн дээр нэмж зуны уйлдрал туслахаа хийдэг 6 машиныг бодис цацах техникээр сольж байна. Цас хурд тундас их орсон жилд 3,000 тонн давс нийслэлд хэрэгтэй. Өнгөрсөн онд харьцангуй бага хэмжээтэй хэрэглэсэн давс бодис цацах 14 техникийн насжилт өндөр, эвдрэл ихтэй байна. Тиймээс эрх өвлөөс өмнө парк шинчилэлт хийх шаардлагатай болжээ. Хөрөлцөөс хангалт муутай шүү дээ. Анхч л одоо нийт 16 хэсэгт явагдчих явдаг. Тэгэхээр яг нэг нийт одоо бодис цаанд аваад гарч байгаа том техник бол нэг 13 байгаа болохоор л. Тэгээд энэ замын төвцрэл тэгэхээр замын ачааллаас шалтгаалаад бол цаг хугацаанд бол явах нөхцөл бол том хомс байгаа болохоор ер нь бол энэ техникийг бол нэмэгдүүлэх нь л зөвхөж байна. Одоо бол манайх бол хангалт бол нэг 30% л явдаг бах та юм. Өнгөрсөн оны худалдаа авах ажиллагааны хүрээнд авч амжаагүй бага хэмжээний давс бодис бий. Гадаад дотоод хүчин зүйлээс шалтгаалж аж ахуй нэгжүүд бодис оруулж ирж амжаагүй. Харин энэ жилийн нийлүүлэлтийн тендерийг зарласан байна. Шалгарсан аж ахуй нэгж ирэх 7 хоногоос одоо байгаа нөөцөд тулгуурлаж бодис худалдаа авна нэлээ.